Аливаа улс орны хувьд хөгжлийн гол түлхүүр нь уул уурхайн салбар байдаг. Монгол улсад уул уурхайн салбар хөгжөөд 100 гаруй жилийг үджээ. Олон арван бүтээн байгуулалтууд хэрэгжиж, ололт амжилттай он жилүүдийг илээсэн. Монгол улс газар доорх баялгаараа дэлхийд дээгүрч ихсдэг боловч алтан дээр суусан гуйлагчид эдгүүг дэлхийд тарсан байдаг. Энэ нь газар доорх баялгаа зөв зохистой хэрэгжилж чаддаггүй гэсэн яж утгатай. Харин сүүлийн жилүүдэд уул уурхайн салбарт засгийн газраас зөв зохистой бодлого баримтлан улс орны хувьд нэн чухал ач холбогдолтой олон ажлууд хэрэгжүүлж байна. Үүний нэг нь Эрдэнэтийн үйлдвэр. Улаан байжуулах Эрдэнэт үйлдвэр 41 дэх жилд үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ 41 жилээс 38 жил нь Монгол Оросын хамтарсан үйлдвэрийн статустай ажилласан. 2016 оны 7 дугаар сараас 2019 оны 3 дугаар сар хүртэл Эрдэнэт үйлдвэрийн 51%-ийг Монгол Улсын засгийн газар эзэмшиж, 49%-ийг нь Монголын зэс корпорац эзэмшиж ажилласан. За энэ 2019 оны 3 дугаар сараас 100% төрийн өмчит үйлдвэрийн газар болоод амжилттай ажиллаж байна. 2019 оны 3 дугаар сарын 21-ний өдөр Монгол улсын засгийн газар тогтоол гаргаж, Эрдэнэт үйлдвэрийг төрийн өмчит үйлдвэрийн газар болгон өөрчилж, дүрмийг баталсан юм. Үүний үр дүнд 2017-оос 2019 онд геолог хайгуулын чиглэлээр 21.2 сая Америк долларын хөрөнгө оруулалт хийж, нөөцөө нэмэгдүүлэн Эрдэнэт үйлдвэрийн ашиглалтын хугацааг 20 жилээр сунган, цаашид 60 жил ажиллах бүрэн боломжтой болгосон. Өнгөрсөн 3-4 жилд буюу 2016-аас 2019 онд Эрдэнэт үйлдвэрт 780 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Энэ хөрөнгө оруулалт хуучирсан, элэгдсэн техник тоног төхөөрөмжөө сольж шинчлэхэд, техник технологи боловсронгуй болгоход чиглэгдсэн. Эрдэнэт үйлдвэрт хийгдэж байгаа хөрөнгө оруулалт бол эцсийн дүнд бүтээгдэхүүнийхээ өртөг зардлыг бууруулахад, үр ашигын түвшинг дээшлүүлэхэд чиглэгдэж байгаа. 2019 он зөвхөн Эрдэнэт үйлдвэрийн хувьд төдийгүй эх орны хувьд бүтээн байгуулалтын жил болсон гэхэд хэлцдэхгүй. Техник тоног төхөөрөмжөө шинжлэх, технологи боловсронгуй болгоход нийт 410 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, ажилчдынхаа ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, үйлдвэрлэлийн цар хүрээг нэмэгдүүлэх, үр ашигыг дээшлүүлэхэд чиглэсэн олон чухал ажил төлөвлөн гүйцэтгсээр байна. Ингэснээр засгийн газар төвлөрүүлдэг төсөв нь жил дунджаар 98.5 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа. Төрийн өмчит үйлдвэрийн газар болсноор манай 1-р ээлжинд 205 дугаар машин, 201 миний зогсож байгаа 201 дугаар машин, 203 дугаар машин бүгд шинжлэгдсэн байгаа. Тэгээд энэ шинжлэлт үе шат дараалан шинжлэгдснээр ажилчид бидний ажлыг хөнгөж цаг хугацааг хожиж ер нь цаашид ажиллах урам зориг өгч байгаа. Ажилчид бид баяртай байгаа. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар нь 2019 онд 37 сая тонн хөдөр боловсруулж, 32 сая тонн хөдөр боловсруулахаар байгаа нь үйлдвэрийн газрын түүхэн 41 жилийн хугацаанд хамгийн дээд үзүүлэлт боллоо. Ганцхан хоног буюу 24 цагт улс орон болон орон нутгийн төсөвт 2.6 тэрбум төгрөг төвлөрүүлдэг Эрдэнэт төрийн өмчит үйлдвэрийн газар нь 2019 онд улс орон нутгийн төсөвт анх удаа хамгийн өндөр буюу 960 орчим тэрбум төгрөг төвлөрүүлв. Энэ нь 2016 оноос 5 дахин, 2017 оноос 1.6 дахин, 2018 оноос 1.4 дахин өндөр үзүүлэлт боллоо. Ганцхан жилийн дотор төвлөрүүлж чадсан 960 орчим тэрбум төгрөг нь 900 хүүхдийн багтаамжтай 130 сургууль, 150 хүүхдийн багтаамжтай 30 цэцэрлэг байгуулахад хүрэлцэх мөнгөн дүү юм. Өнгөрсөн 2019 он бол
Эрдэнэ төлөвлөрийн уурхайчид хамт олонны хувьд онцлог жил байсан. 100% төрийн өмчөд үйлдвэрийн газар болоод ажилласан анхны жил гэж хэлж болно. За үүнийг хийдэг техник, за мэрэгжлийн ажилчид, за хүмүүс маань бол бас зохион байгуулалтын өндөр түвшинд ажиллаа гэж хэлж болно. Учир юу вэ гэвэл бас үйлдвэр маань өөрөө өндөржүүлсэн бэлэн байдалд, цаг үеийн байдлаар өнөөдөр ажиллаж байна. Нөгөө талаар бас засгийн газраас тогтоосон онцгой дэглэмээр бид нар сүүлийн нэг бүтэн жил ажиллалаа. За энэ горимд бол ажилласнараа бас үйлдвэрлэлийн сахилга батыг дээшлүүлэх, техник тоног төхөөрөмжүүдийн найдвартай ажиллагааг хангах, за үйлдвэрлэлийн үр ашгийг дээшлүүлэх, өртөг зардлыг бууруулах энэ ач холбогдолтой байлаа гэж ингэж дүгнж байгаа. Эрдэнэ төлөвлөрийн төрийн өмчөд үйлдвэрийн газар болсноор нийгмийн асуудлыг дөрвөлтөд авч үзэж ажилчдын цалин үе шаттайгаар 2 удаа нэмж ирсэн 2019 онд. Мөн орон сууцны хөнгөлт 8 сая төгрөг байсныг 12 сая төгрөг болгож өөрчилсөн залуу ажилчдад амьдралд нь дөрвөлтөд хувь нэмэр болж байна гэж ажилчин бид баяртай хүлээж авч байгаа. — 2019 онд засгийн газраас уул уурхайн салбарт бас нэгэн чухал ажил хийсэн нь асгатын орд юм. Асгатын мөнгө холимог металлын орд нь Монгол орны баруун хойд хэсэгт Баян Үлгийн аймгийн Ногоонуур сумын нутагт Оросын холбооны улсын Алтай хязгаартай хиллэлэн оршдог. Улаанбаатар хотоос 1800 км, Өлгийн хотоос 180 км, Монгол Оросын Улаанбаашин Ташаант хилийн Бомтоос 150 км-ийн зайтай байрладаг. 2019 онд бас Монгол Улсын засгийн газраас Эрдэнэс Монгол компани руу шилжүүлсэн нэг бас том шийдвэр бол энэ асгатын 2100 тонн мөнгөний нөөцтэй гэж урьдчилан таамаглаж байгаа энэ орд байгаа. Асгатын мөнгөний ордыг бид нар 100% буцаажтай төрдөө эргүүл авсан. Энэ мөнгөний ордыг бид нар технологийн хөвд нь зөв шийдэлтэй зөв гарцтай бас асуудалд хандах ёстой. Ялангуяа асгатын мөнгөний орд бол уулын ажлын нөхцөл хүндтэй, удирдлагын ажиллах нөхцөл бол маш богино хугацаа шаарддаг учраас дэлхийн сонгодог технологитой туршлагатай ийм хүмүүсүүдтэй улс орнуудын сайн чадварлаг баг хамт олонтой бид нар ажиллана гэж бодож байгаа. Асгатын мөнгөний орд бол ер нь 100% төрийн мэдлэлтэй ирснээр манай эдийн засгт бас томоохон давуу байдлыг бий болгоно гэж би бодож байгаа. Тус орд нь хил дээр бартаатай уулын оройд байдаг учраас заавал Оросын холбооны улсын хилээр орж орд руу очдог байсан юм. Харин 2013 онд барилгын инженерийн тусгай батальон буюу зэвсэгт хүчний 340-р ангийн бие бүрэлдэхүүн стратегийн ач холбогдол бүхий асгатын мөнгөний орд хүрэх 7.3 км зам 72.8 м урттай бетон гүрийг хийж үүсгэсэн нь тус ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах бодиттой нөхцөлийг бүрдүүлсэн юм. Гэвч асгатын ордыг зөв зохистой ашиглах, эдийн засгийн эргэлтэнд оруулах хамгийн оновчтой шийдэл 2019 оны 6 дугаар сарын 3-ны өдөр гарсан юм. Ашигт малтмал газрын тосны газрын кадастрын хэлтсийн даргын тушаалаар тус ордын ашигт малтмал ашиглалтын тусгай зөвшөөрөл олгогдсон. Эрдэнэс Монгол компани асгатын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулж, олборлолтын шатны үйл ажиллагааг эхлүүлэх чиглэлээр тодорхой ажлуудыг бизнесийн төлөвлөгөөнд тусган хийж гүйцэтгэж байна. Тэгээ энэ асгатын мөнгөний ордыг 3 ашиглалтын лицензийг Эрдэнэс Монгол компани шилж ирсний дагуу бид бас өнгөрсөн 7 сараас хойш нэлээд хэд хэдэн бодиттой ажлуудыг хийлээ. Тухайлбал бас 86 оноос хойш нэгдэг байсан тэр малталтай амуудыг нээж технологийн 20 тонн дээжийг авч бид холбогдох лабораториуд шинжилгээ хийлгэж байна. Энэ бол ач холбогдол техникийн эдийн засгийн үндслээ шинжлэх технологийнхаа горимыг сонгоход бол энэ бодиттой дээж авах бол ач холбогдолтой. Тэгээ энэ ажлууд бол хийгдэж байна. Цаашдаа бол ингээд үйлдвэрлэлийн чиглэлээр, туршилтын чиглэлээр энэ ажлууд нь үе шаттай хийгдээд явна. Гол нь энэ ордыг эргэлтэнд оруулах чиглэлээр нь бол тодорхой
саналууд ярихын тулд бид нар техник эдийн засгийн үндэслэлийг шинжлэх хөрөнгө бол бас батлуулаад ингээ энэ чиглэлээр ажиллаад явж байна. Асхтын орд нь мөнгө, зэс, висмут ба сурмаа гэсэн дөрвөн ашиг толцыг өөртөө агуулдаг бөгөөд энэхүү дөрвөн ашиг толц нь дөрвөлээ үйлдвэрлэлийн ач холбогдолтой гэж геолог эдийн засгийн урьдчилсан үнэлгээгээр тогтоогдсон. Орд газрын ашиглалтыг явуулахын тулд өдөр олборлох, олборлсон хөдрийг баяжуулах, гаргасан баяжмлыг боловсруулан металл гаргах гэсэн үндсэн үе шатны ажлуудыг хийх шаардлагатай ба уурхайн жилийн хүчин чадлыг 300-аас 600 мянган тонн байхаар төлөвлөж тооцоо судалгаа хийгдсэн байдаг. Асхтын мөнгөний орд ашиглалтанд орсноор олборлолтын хүчин чадлаас хамааран 464-өөс 542 хүний ажлын байр бий болно. Байгаль орчинд сөрөг нөлөөлөл багтай орчин үеийн технологи бүхий баруун бүсийн аж үйлдвэрийн төв болох боломжтой юм. Үндсэн үйлдвэрлэлийг дэмжих, бэлтгэн нийлүүлэх, үйлчилгээ үзүүлэх чиглэлээр шинэ боломжууд бий болно. Ажлын байр нэмэгдэж, орон нутгийн иргэдийн нийгмийн асуудлыг шийдэхэд эргээр нөлөөлөхөөс гадна улсын болон орон нутгийн төсвийн орлого өсөхөд нэн чухал ач холбогдолтой юм. Засгийн газраас авч хэрэгжүүлсэн өөр нэгэн томоохон ажил бол салхитын ордны асуудал юм. Салхитын орд нь Дундгуй аймгийн 3 сайхан сумын нутагт оршдог бөгөөд Улаанбаатар хотоос урд зүгт 280 км, Дундгуй аймгийн төв Мандалгав хотоос зүүн хойш 60 км-т байдаг. Тухайн мөнгө алтны хайгуулын тусгай зөвшөөрлийг 2019 оны 7 дугаар сард Ашигт малтмал газрын тосны газрын кадастрын хэлтсийн даргын 341-р шийдвэрээр Эрдэнэс Silver Resource компанид олгосон. За энэ уурхай төрийн мэдэлд ирснээрээ одоо ямар үр ашигтай вэ гэвэл нэгдүгээрт Монгол хүн баялагтаа эзэн болох тийм энэ газрын доор баялагийг Монгол хүн одоо эзэмшнэ гэдэг одоо нэгдүгээр зүйл. Хоёрдугаарт нь бид нар урд нь энэ хувийн хвшлийн тэр хятад компаниас одоо татвар хураамж авч чаддгүй маш олон сая төгрөг, олон тэрбум төгрөгийн татвар хураамжийг одоо нуун дарагдуулсан болон өшөө Монголын байгаль экологт одоо хор нөлөө үзүүлж исэн зүйлсийг таслан зогсоосон. Тухайн орон нутгийн иргэдийн хувьд гэвэл одоо засаг даргаас нь ахуулаад одоо ард иргэдэн хүртэл энэ улс төрийн мэдэлд ингээд аваад үйл ажиллагаа явуулж байгаад маш их сайшаалтай хандж байгаа. Бүх талаар нь дэмжиж байгаа. Тэгээд бас дээр нь орон нутгаас ажиллах хүчээ сэлбээд явж байгаа учраас энэ бол одоо орон нутгийн хүн болгонд өгөөж өгсөн тийм алхам болсон. Дэлхийн эдийн засагчид төдийгүй энгийн иргэдийн дунд шууган дагуулж байсан тус ордыг засгийн газар өөрийн мэдэлд авч төрийн өмчит үйлдвэрийн газар болгосноор Монгол улсын эдийн засаг болон ард түмний аж амьдралд эерэг үзүүлэлт болж төр сайн менежер гэдгээ харуулж байгаагийн нэг тод жишээг одоо хүргэе. Үнэт цаас гаргагч Эрдэнэс Монгол компани нь үнэт цаас гаргах замаар иргэний тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хуулийн дагуу дээрх байдлаар зарцуулалт хийж арилжааны банкуудтай гэрээ хийснээр 1-6 сая төгрөгийн зээлтэй 228,493 иргэн буюу 6 сая төгрөг түүнээс доош мөнгөнд үнэтэй зээлийн төлбөрөөс бүрэн чөлөөлөгдөж чадсан юм. Дээр нь огт тэтгэвэр аваагүй 194 мянган ахмадуудад 1 сая төгрөгийн бондыг 21 оны 5 сарын 21-нд мөнгөжүүлж өгөхөөр ингэж бас засгийн газар шийдвэр гаргасан байж байгаа. Энэ хуулиндаа бас ингэж хуульчсны дагуу ийм Эрдэнэс бонд гаргаж бид нар тэтгэвэр энэ зээл огт аваагүй 194 мянган хүнд 1 сая төгрөгийн мөн одоо 1 сая төгрөгнөөс доош тэтгэврийн зээлийн үлдэгдэлтэй өнгөрсөн оны 12 сарын 31-нд байсан хүмүүст 1 сая төгрөг хүртэлх зөрүүг нь бас бондор олгож байгаа. Энэ бонд бас 21 оны 5 сарын 21-нд мөнгөжиж олгогдох энэ бонд байж байгаа. Энэ бол 44 мянган ахмадын асуудлыг ярьж байгаа. Ингээд 194 мянган ахмад 1 сая төгрөгийн за мөн одоо 1 сая төгрөг хүртэлх зөрүүтэй 44 мянган ахмад гэдэг энэ хүмүүст бонд хэлбэрээ олгодоод 21 оны 5 сарын 21-нд энэ маань мөнгөжөөд шууд бэлэн мөнгөөр сольж олгож байгаа. Гэхдээ энэ бондын маань онцлог бол зарж одоо худалдаж борлуулахгүй, шилжүүлэх боломжгүй, зөвхөн өвлүүлэх боломжтой юм бонд гэдгээр бас ялгагдж байгаамаа. Манай энэ салхитын мөнгөний орчин ер нь бол их том орд биш шүү дээ. Та хэд ингээ харах юм бол юун Эрдэнэтэй хажууд өчүүхэн жижигхэн орд واخгүй. Тэгсэн мөртлөө энэний өвөөж нь аюу сайн байгаа шүү дээ. Тэ ийм жижигхэн орд мөртлөө энэ жижигхэн орд энэ олон мянган хүний одоо өрийг тэглээд энэ олон мянган хүний одоо амьдрал ахуйг сайжруулад явж ийн гэдэг чи өөрөө нөгөө талаас
бусад одоо том ордууд нь тэ яагаад ийм байж болохгүй байна гэдэг асуулт гаргаж ирж байгаа үстэй. Бид нар энийг л сайн харах хэрэгтэй. Эргээд одоо жишээ нь төр өөрийнхөө одоо энэ мэдлэлд байгаа. Ялангуяа энэ баялаг нь байгаа нь тодорхой болсон энэ цааш төрлүүд эдийн засгийн эргэлтэнд оруулах зайлшгүй шаардлага байгаа. Мэдээж энэ дээр төр өөрөө одоо сонгуульч шалгуур одоо зарлаж одоо гадаад болон дотоодын одоо шаардлагат нийцсэн санхүү болон хүний нөөц техник технологийн хувьд бол стандартны одоо дагуу ажиллаж байгаа ийм аж ахуйн нэгжүүдийг шалгууруулж цаашдаа энэ зах замбраагүй бас тусаашруулагдсан байгаа шаардлага одоо биелүүлдэггүй ийм хариуцлагагүй уулуурхай чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдтэй бид нар ингээд эмгэг цэгтэнд нь оруулаад хууль зүйн талаас нь санхүүгийн талаас нь орон нутгийн талаас нь буюу энэ 3 дахь одоо тал буюу энэ иргэдийн оролцоотойгоор бид нар цаашдаа энэ салбарыг бол одоо зохицнэ гэсэн ийм бодлого төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Сүүлийн 4 жилийн хугацаанд засгийн газраас оновчтой стратеги хэрэгжүүлсэн болохоор дээр дурдсан ордууд үр өгөөж өгч эхэлсэн юм. Эдгээр ордуудын үр ашиг эх орны эдийн засагт төдийгүй ард иргэдийн хувьд эерэг уур амьсгал авчрах бөгөөд цаашдаач үргэлжилсээр байх болно. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхайн хүнд үйлдвэрийн яам. Монгол улсын эдийн засгийн тэргүүлэх салбар уул уурхай хүнд үйлдвэрээс дотоодын нийт бүтээгдэхүүний 24%, аж үйлдвэрийн салбарын 72%, экспортын 90%, гадаадын шууд хөрөнгө оруулалтын 76%-ийг дангаараа бүрдүүлж, тус салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн бодит хэмжээ жил бүр өсөн нэмэгдсээр байна. Эрдэс баялагын салбараас улсын төсөвт сүүлийн 4 жилд нийтдээ 8 их 80 төгрөгийг татвар хураамж хэлбэрээр төвлөрүүлсэн бол 2019 оны жилийн эцсийн байдлаар уул уурхай газрын тос олборлох үйлдвэрлэлийн салбарын орлогын хэмжээ 2.9 их 80 төгрөгөөс давж Монгол улсын нэгдсэн төсвийн орлогын 25% буюу 4.1-ийг дангаараа бүрдүүлж байна. Эрдэс баялагын салбараас 2016-аас 2019 оны хооронд улсын төсөвт уул уурхайн салбараас 7 их 80, газрын тосны салбараас 787 тэрбум, тусгай зөвшөөрлийн төлбөрийн орлогоос 148.2 тэрбум, бусад салбараас 82.3 тэрбум төгрөгийг төлөвлөсөн нь өмнөх оныхоос ойролцоогоор 25%-аар өсч жил бүр өсөн нэмэгдэж байгааг харуулж байна. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам. Монгол улс 2016-аас 2019 оны хооронд дунджаар 1.4 сая тонн газрын тосны бүтээгдэхүүнийг Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улс болон бусад улсуудаас худалдан авсан бөгөөд үүнд 1.1 тэрбум гаруй Америк доллар зарцуулсан. Иймд гадагшаа урсаж байгаа 1.1 тэрбум Америк долларыг дотооддоо үлдээх, газрын тосны бүтээгдэхүүнийхээ хэрэглээг дотоодын үйлдвэрээс хангах гэсэн стратегийн шийдвэрийг Монгол улсын засгийн газраас гаргаж 2018 оноос эхлүүлэн Дорногов аймгийн Сайн шан хотод газрын тос боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлыг амжилттай хэрэгжүүлж байна. Тус үйлдвэр ашиглалтанд орсноор жил бүр гадагшаа урсаж байгаа 1 тэрбум орчим Америк долларыг дотооддоо үлдээх, Америк долларын ханшийг тогтворжуулснаар эдийн засагт эерэг нөлөө үзүүлэх, бүтээн байгуулалтын хугацаанд 6,000-аас 10,000 ажлын байр бий болох, цаашдаа тогтвортой 1,000 гаруй ажлын байр бий болно. Евро 5 стандартын шаардлагад нийцсэн 1.2 сая тонн шатхуун үйлдвэрлэн дотоодын хэрэгцээг 100% хангаснаар шатхууны чанар стандарттай холбоотой асуудал бүрэн шийдэгдэнэ. Шингэрүүлсэн шатдаг хий онгоцны түлшний дотоодын хэрэглээг 100% хангана. Эрчим хүч энергийн дотоодын хараа тус баталгаат нөөцтэй болох, хүнд үйлдвэржилтийн бодит суурь тавигдан цаашид өргөжин хөгжих, чанар стандартын шаардлага хангахгүй шатхуун гэдэг ойлголт байхгүй болно. Шатхууны үн тогтвордож 40%-аар буурна. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам.